Таньхүү бичлэгийг үзэж байгаа цаг үеийн мэндийг бүгдээрэнд нь хүргье. За өнөөдөр яс цусан дах мэдээллийг хэрхэн энгийн аргаар сэргээх вэ талаар хэдүүлээ ярилцсан. За яс цус гэхээр бас ойлгомжтой сонсогдож байх л энэ махан бие төлхөө хамааралтай дээрн цагийн мэдээлэл буюу эцэг их эмээгөө өвөг дээдсийн мэдээллийг сэргээх тухай ярилцсан. За яагаад гэхээр ухамсар сэрж эхэлж байна гэдэг чинь заавал бидний энэ дэлхий дээр энэ махан биеийг хувилгааны дүрийг авч төржил байгаа бол яс цусны мэдээлэл маш чухал нөлөөтэй болдго юм байна. За та нар сүнсний тухай хэрэг судалж байсан бол хүнийг 5 сүнстэй гэж сонсч байсан баг те. Тэр 5 сүнсний нэг хоёр нь болохоор ясан сүнс, цусан сүнс гэж ордог. Тэгэхээр бидний яг өөрийн сүнсийг задлах юм бол 5 хуваагдах ба энэнийх нь хоёрт нь эцэг их талаас ирсэн мэдээллийг агуулгач сүнс оршдог гэж тодорхойлцож болно. За тэгэхээр сүнсний өгөгдөл сэрнэ гэдэг чинь давхар ухамсар сэргэж эхэлнэ. Сүнсний өгөгдөл сэрнэ гэдэг чинь нөгөө талаараа давхар бас яс цусны мэдээлэл сэргэнэ гэсэн үг юм байна. За тэгэхээр та нар за яг энгийн зүйл яриул та нар бүгдээрээ мэдчихэж байгаа. Ер нь ингээ хүний ухамсар сэрээд ирэхээр байгаль руугаа тэмүүлж ин гэдэг тийм. Бясалгал хийгээд хэллээ. Өөрийнхөө одоо зүн совин дотоод ухамсарыг ингээд сэрж эхэлж байгааг мэдэрч байна. Тэгсэн чинь нэг сайхан хөдөө гарч амьдрмаар санагдаад ах юм ч гэдэг юм уу. За ямар нэгэн хот суурин газараас бий болгосон эгоны уралдаан тэмцэлтийн өрсөлдөөн ч гэдэг юм тийм юмнаас холдмоор санагдчихэж байна. За тэгээд би хаадаа тохирохгүй эдэш уушаас холдмоор байна. Ингээд зөв сайхан амьдрмаар байна. Эрүүл хэм маягтай сэтгэлийн амар тайван амгалан тийм амьдралыг хүсэж байна гэдэг. За энэ маань юу гэсэн үг вэ гэхээр бидний нөгөөдөө сүнсний өгөгдөл яс цусны мэдээлэл сэргэж эхэлж байгаа хийж байгаа хамгийн наад захын жишээ байгаа байхгүй юу. За зарим хүмүүст нь магадгүй дургу байсан зүйлдээ дуртай болох. Эсвэл дуртай байсан зүйлдээ дургу болох гихчлэн шинж тэмдгүүд илэрнэ. За би өөрийнхөө жишээн дээр ярил л да. Миний хувьд бол өсвөр насны дээр гэхэд хөдөө явах их дургу байсан. Бага нас өсвөр насны дээр хөдөө явах үнэхээр нь дургу байсан. Яагаад тэгэхээр хөдөө очихоор хийх зүйл байхгүй, утгартай утас байхгүй, интернет сүлжээ байхгүй, найзууд байхгүй гэдэг утгаар их дургу байсан. Хамгийн нэгдүгээр шалтгаан. Гэтэл яг нөгөө ухамсар сэрээд өөрийгөө таньж мэдээд нөгөө сүнсний өгөгдөл сэргээд гисэн чинь хөдөөл явах юмсан бүр ингээд байгаль шиг сайхан тансаг зүйл алгаа гэд тэмүүлээд эхэлсэн. Тэгэхээр энэ дээр бол маш том өөрчлөлт гарсан л та. Явах дургүй байсан бол явах дуртай болсон. За хоолн дээр ч гэсэнтэй сүйдээ цай бол нэг уудаггүй байсан. Баг бахтаа ч гэсэнтэй чихэр жимс ундаа гэл дандаа сахартай юм хэрэлдэг байсан. Тэгсэн чинь дотор ухамсараа илүү сэргээгээд эхэлсэн чинь сүйдээ цайн дуртай болох, цагаан эдэн дуртай болох ч гэдэг юм уу. Ингээд ерөөсө хуучны Монгол ах ургаа илүү татагдаж эхэлсэн маа таахгүй. Тэгэхээр энэ маань цаана яаж юм гэхээр миний яс цусан дах мэдээлэл миний сүнсний өгөгдөл сэргэж эхэлсэнтэй холбоотой. За тэгээд мэдээж залуу хүн юм чинь гоё баруун даашинз дуртай байсан. Би барьсан богинохон ч гэдэг юм уу тийм баруун цамц даашинз одоо сүүлийн үед ямар л эмэгтэй хүнийг одоо илүү тачаангуй харагдуулах хувцас байна, мейкап байна. Тэрэнд илүү татагддаг дуртай байсан бол ухамсараа сэргээгээд эхэлсэн чинь тэр хувцснуудыг их өөрөөр харж болдог болсон. Уучин бол яах вэ? Хүн чинь залуу юм чинь яад юм гоё юм баруун хувц өмсөе, гоё биеэл гаргасан хувц өмсөе. Одоо орчин үеийн хүмүүс бүгд л өмсөж байгаа юм чинь энэ чинь гоё сэтгэл өмөрөөл. За нүрээ ингээд маш их ингээд мейкап хийчихэл тэрийг бас өмөрч яриад явдаг гэсэн чинь ухамсар сэргээд эхэлсэн чинь юу вэ? Эн чинь онцгой зүйл байсан юм байна. Муухай зүйл байсан юм. Би одоо энэс боллоо гэж татгалзах жишээ нь. Иймэрхүү одоо за нэг ёсондоо муухайгаар ярил жоо хөгшин сэтгэл рүү орж эхэлж байгаа байхгүй. Яагаад хөгшин бэ гэхээр энэ бас хүний настай холбоотой байна л да ухамсар сэргэх чинь. Энэ хөгшин залуудаа биш. Гэхдээ хүний нас яваад ирэхээр илүү ухаан суугаад буур суртай болоо томоочод ирдэг гэд ярьдаг ш хүмүүс. Эн чинь яаж ин гэдэг чинь нэг талаараа үзэх юмаа ингээд үзээд туулаад амьдрал гэдэг чинь ийм байна. Амьдралын одоо хүнд нөхцөл байдалтай нүүр тулаад ирэхэр хүн дотоод ухамсараа тэмтэрч эхэлдэг юм байна. Яах ч аргагүйгээр эмэгтэй хүн гэхэд олон хүүхэд гаргаад ирэхээрээ ухамсар нь одоо сэрхээс өөр аргагүй байдалд орох жишээ нэг тий. За бүгд биш яах байх л та. Гэхдээ ерөнхийдөө л олон хүүхэд гаргаад за хүүхдүүдээ өсгөж хүмүүжүүлнэ.
эхнээсээ томорч эхлээл асуудал тарж эхлэнэ гэдэг ч юм уу. Тэгээд нөгөө нойр хоолгүй зүтгэх нь явна, хүүхдүүдэд тийжээ нар гэрийн асуудал амьдрал гэл ингээд ерөөсөө амьдралын хүнд ачаа амьдралын шалгуур сорилттой тулгараад эхлэхээр яалтчгүй өөрийнхөө дотоод ухамсарыг хүн тэмтэрч эхэлдэг юм байна. Зовлон гэдэг юм чинь хүнийг сэрээдэг гэдэгчлэн тэгээ олон янзын амьдрал үзэж ирэхээр мэдээж нөгөө нас явахтаа зэрэгцээд ухамсар нь илүү төлхөө сэрж эхэлдэг байна шүү дээ. За тэгээ ухамсар сэрээд эхлэнгүүт яа гэвэл сүйтэй цай уудаг юм байсан чи сүйтэй цайгаа уугаад хөдөө гадаа явах дургүй юм байсан л цаахан хөдөө гадаа яваад тий. За тэгэл морь хорхоо шавчин дургүй цухтаад байх юм байсан бол тийшээ илүү татагтаал. За тэгээ сайхан нүцгэн шалтан тий бариун хувц өмсдөг байсан бол тэрийга болол уурт хормоотой юу бүх палаж өмсөөл эхэлдэг. Гэтэ заавал бид насаа хүлээх албагүй л тий. Ер нь бол эртхэн залуу насн дээр ухамсараа сэргээгээд явчвал биднэрт илүү ашигтай байхгүй. Нөгөө туулах зовлон нөгөө карма чинь тэр хэмжээгээр л багасна. Тэр яг дээлийн хүмүүсийн хувьд болохоор насжилттай холбоотой ухамсар ингээд сэргэж байгаа. Тэгэл нөгөө буцаад ахуй руу хуучин ахуй соёл руу ороод ирчихдэг. Цагаан сарын баяр гэж мэддэгчгүй, ёс заншил гэж мэддэгчгүй, бүр цагаан сарын баяр дургу, наадмын баяр дургу байсан юм чинь эргээгээд гадны баярыг шүтдэг байсан чинь эргээгээд Монгол ахуйгаа хүндлэх сэтгэл нь цаанасаа төрөө наадмынхаа баяр дуртай болоо цагаан сарынхаа баярыг хийдэг болол ингээд эхэлж ийнэ гэдэг чинь энэ дотоод ухамсар яс цусны мэдээлэл сэргсэнтэй холбоотой юм байна. Энийг бол нэг тийм хөгшөрцөн гэдэг юм уу тийм муухагаар бодох шаардлагагүй юм билээ шүү дээ. Миний хувьд бол хүүхд тахт бол мэдээж энийг ойлгохгүй юм чинь онцгөр л оддог байсан. Хүмүүс нь хөгшрөөд ирэхээрээ зохиолын дэ сонсдог болчдөг. Хөгшрөөд ирэхээрээ хөрхөс сүйтэй цагаа бодоод байгаль дэлхийтэйгээ ойртох гээд ирд юм байна хөрхийн хөгшин насны юм байна гэж бодож байгаа байхгүй тухайд. Гэтэл одоо өөрийнхөө насыг бодоод үзсэн чи хөгшин биш. Тэгсэн хэрнээсээ эмээ өвгийнхаа хийдэг байсан зүйл рүү татагтаад ороод ирж байгаа байхгүй. Тэгэхээр энэ яаж ийнэ гэдэг чинь энэ ерөөсөө насандаа биш юм байна. Энэ ерөөсөө л бидний ухамсар яс цусны мэдээлэл сэргсэн тий хамгийн гол нь байсан байлаа шүү дээ. За тэгэхээр гадныхны буюу бусад улс орнуудын баяр гэдэг ч юм уу тэр хүмүүсийн амьдралын хэв маяг тэр хүмүүсийн идэж уудаг өмсөж зүйдэг зүйлс их сэтгэл татдаг байсан. Тэгээ нөгөө сайнтаа мунтанд хуулбарлана гэдэг шиг болж байгаа шүү дээ. Ямар ч нөгөө ухамсаргүй хүн чинь шууд ингээ өөртөө наачт юм биш үү? Гадных нэг ингээл гоё хувц гаргаал нэгд энийх нь өмсөх юмсан гэл. Тэгэл нэг кино үзчихэл нэг барууны Америкчуудын хийсэн кино үзчихэл тэр түргэн оолн гоё санагдал түргэн оолн идий гэл гэдэг ч юм уу. Эсвэл нэг архитектор уужаа тамхи мах татчих жаага нь энэ бол залуучуудад хэрэглээ юм ингээл гоё юм байна гэл тэрийг хэрэглэдэг ч юм уу. Эсвэл баар савн ингээл шоудад цэнгэлдэл явахыг харал энэ чи ямар гоё эднэр ингэдэм юм биш үү тэгвэл би ч гэсэн тгий гэдэг ч юм уу. Ингээл ерөөсө ухамсар сэргийгүй хүн ямар ч оюуны тархлаагүй. Гаднаас харсан үзсэн болно энэ гоё юм байна гэж явдаг. Ерөөсөө энэ надад тохирох юм байна уу энэ даах юм байна уу даахгүй юм байна энэ зөв юм байна уу буруу юм байна гэх. Ерөөсө ухамсар нь ажиллахгүй болохоор тунгааж бодохгүй шууд гадны юмд ингээ автчихдаг юм байна. Гэтэл ухамсар сэрээд ирэхээр эн чинь болохгүй шүү дээ. Эн чинь буруу шүү дээ. Эн чинь зөв шүү дээ. Наа чин гаднаа гоё харагдаж байгаа бол цаанаа ийм нөлөөттэй гихчлэн илүү ухаалаг болоод ирд юм байна хүн нэгсэн доо. За тиймэрхүү олон өөрчлөлтүүд гарч ирд юм байна. Тэгэхээр яг сүүлийн үеийн одоо тэр сүнслэг ирнэ хэлсэнтэй холбоотойгоор сүүлийн үед сүнслэгийн талаар ухамсарын сэргэлтийн талаар маш олон мэдээллүүд явж байна л да. Тэг харахаар талан шахуу ингээд гадныхны мэдээллийг орчуулад ирсэн байгаа байхгүй юу. Сүнсний дээр сүнслэг байдал ухамсарын талаар Америкчууд ямар үзэл бодолтой байдгийг, энэтэг төвдүүд ямар үзэлтэй бодолтой байдгийг тий тэр болгоноос нь аль гайгүй гэсэн нэг орчуулад тэг ингээд фэйсбүүк ч юм уу сошиал ертөнцөөр тавиад хар хүн бас тэр мэдээлэлд нь автаад байна. Гэтэл энэ Монгол хүний сэтгхүү таарахгүй бидний яг ухамсарт үнэхээр нэмэр болж чадахгүй гэдэг чинь асуудалтай. За аль болох тэгэл гадны мэдээллийг аваад гаднаас нь сүнслэг талын мэдээллийг аваад нөгөө нэг өөр соёл, өөр уламжлал, өөр гений мэдээлэл шашин соёл заншилтай байсан улсуудын далд ертөнцтэй холбоотох мэдээлэл яг энэ бидний сүнсэнд энэ яс усныхаа мэдээллийг аваад төрсэн бидний сүнсэнд яг тохирох юм уу, яг нэмэр болох юм уу, эсвэл төөрүүлээд бүр алиалчгүй юм болох юм гэдэг хэдүүлээ бас сайн хугацтай бодож үзэх цаг нь болсон байгаа даахгүй. Тэгээ өвчлэн хараад хаа дандаа гадных орчуулгын мэдээлэл яваад байна.
Тэгээ энэ болохоор өөрт нь тохирохгүй, өөрийнх нь яс цусны мэдээллээс хол, өөрийн тэр сүнсний онцлог ухамсараас хол сүнслэг мэдээллүүд биднийг бас асар их төөрүүлдэг юм байна. Асар их төөрүүлдэг. Тэр нь эхнээсээ бол батлагтаад явж байгаа байхгүй юу? Тэгэхээр хэдүүлээ ерөөсөө нэг хэсэгтээ өөрийнхөө ухамсарыг ингээд сайхан ухамсар зөнгөө сайхан сэрийгээд чөлөөтэй харьцдаг болтлоо нэг хэсэгтээ гаднаас мэдээлэл авах ингээд зогсооцсон дээр юм билээ. Миний хувьд болохоор тэр гадна дотноггүй өстө нэрээ баг нэрээ дэлхий харь гараггүй л энэ далд ертөнцийн мэдээлэл хэн л ярьж гин хаана л ямар судраа бүгдийг хамт шивж сонсож уншиж судалдаг байсан. Тэгээ эннийхээ үр дүнд яасан гэсэн чинь маш их төөрөлдсөн. Төөрөлдснөөсөө болоод цаг алдсан. Нэгт цаг алж байгаа. Хоёрт болохоор өөрийнхөө ухамсарыг ингэж өндөх боломж олохгүйгээр гаднаас маш их юм сүнслэгийн мэдээлэл авчиж байгаа байхгүй. Тэгээд төөрцөн. Тэгээ миний төөрөлт бол дор хаяж 3 жил үргэлжилсэн баг. Тэгээ сүүлдээ энээсээ болоод хямраад мэдээж дотоод сүнс чинь хөөрхий мэдчихэл байгаа юм чинь хитрхи их юм ингээд бодоод аль нь зөв юм, аль нь буруу юм, энэ ч зөв юм уу, тэр нь ч зөв юм уу гэж өөртөө итгэх үү, гадны юмд итгэх үү гэл ингээд тархиа гарчлахад нэглэн ингээ өөрийгөө тархиа гарчлахад гэсэн чинь дотоод сүнс бас давхар намайг энийг минь болиулах гад хямраач хэлж байгаа байхгүй. Тэгээ ерөөсөө 1 сар би гаднаас авдаг бүх мэдээлэлээ зогсоосон. Нилээн багасгсан байсан л та. Гаднаас авдаг мэдээлэлээ багасгаад 6-7 сар болж исэн. Тэгээд 1 сар бол ямар ч гаднаас мэдээлэл авахгүй зөвхөн өөртөө байсан. Бүгдээ хайцсан гэсэн үг байна шүү дээ. Бүр ингээд өнгөрсөн кино зохиол шиг хайцсан гаднаас авсан мэдээлэл. Тэгээд зүгээр л өөртөөгөө ярилцаал гэртээ хийдэг юм хийгээл эдсэн чинь яг яс цусны мэдээлэл тэр үед сэргийх өндөх боломж нь олдоод сэргэж эхэлсэн байгаа байхгүй. Тэгээд миний тархилгоо гарчлахад байсан асуудал шийдэгдсэн. Учраа олохгүй төрөлтөдөөс олон асуудал шийдэгдсэн. Би зүгээр гаднаас авах мэдээлэлээ хаяад өөртөө л хэсэг байцсан дээр байсан байхгүй. Өөртөө итгэл өөрийгөө чагнаал. Тэгэл зүгээр нэг айхтар тэр сүнслэг юм руу хит туушраал, хошуураад тэр мэдээллийг өдөр шөнөгүй аваад тэр байдлаа зогсоогоол зүгээр л хэвийн амьдрал руу орсон байгаа таахгүй. Өдөр тутам хүн юу хийдэг. Энэ дэлхий дээр амьдарч байгаа хүн юу хийдэг, юу идэж уудаг тий. Ахуй амьдралаа яаж авч явдаг. Тэрийг л хийгээ явсан. Тэгсэн чинь надаас ямар ч хичээл зүтгэл гараагүй хахад дотоод ухамсар маань сэрэгд. Олон зүйлийн асуудлыг шийдсэн. Олон зүйл учир шалтгааныг олохгүйсэн чинь маш гоё цаанаас бол хэлж өгсөн. За энэ бол миний хувьд бол маш талархууштай зүйл болсон болохоор та нартай хуваалцаж яриад байгаа хгүй. Тэгэхээр гаднаас хитрхи сүнслэг талын мэдээлэл авдаг бол за ялангуяа бусад улс орнуудын орчуулгын мэдээллийг авдаг бол хэсэгтээ зогсоох хэрэгтэй юм байна. Эхлээд өөрийнхөө учир начрыг олох хэрэгтэй юм. Өөрийн ухамсар, өөрийн зүн, өөрийн яс цусан дах мэдээлэл юу гэж хэлэх нь үү, хаашаа дагуулах нь үү, ямар зүйл рүү татагдах нь үү, тий? Тэрийг их судлаад өөрийнхөө учрыг олох нь бол хамгийн чухал юм билээ шүү. За тэгээ гол ярилцлага ороход яс цусны мэдээллийг яаж сэргээх вэ? Энэ бол маш энгийн. Бидний ээж аав. За ээж аав талын эмээ өвөө. За эмээ өвгөөс цаашаа болоод явахаар дээдсийн мэдээлэл буюу өг дээдсийн мэдээлэл. За хамгийн их хамаатай нь дээшээ 9 үеийн мэдээлэл гэж явдаг те. Эдгээр хүмүүс маань аж ахуй нь ямар байсан, эддэг хоол хүнс нь ямар байсан бэ? Ахуй амьдрал нь ямар байсан, итгэл үнэмшил нь ямар байсан, зориг чиглэл нь ямар байсан амьдралынх нь. Энэ болгоноос сэргэж гарч ирнэ. Сэргээхийн тулд дотгошоогоо сайн ухах хэрэгтэй. Өөрөөсөө асуух хэрэгтэй. Юу асуух вэ гэхээр зүгээр л энэ тал дээр чиний үзэл бодол юу вэ хөө гэд өөрийнхөө нэрийг дуудчихад асуугаа бодоод. Чи энд дуртай юу? Энд дургүй юу? Энэ тал дээр яг чиний яг дотоодын үзэл бодол яг юу юм бэ? Чиний дотоод дуу хоолой чинь энэ сэдв дээр яаж гарч ирж байна? Энэ ямар учиртай юм гэдэг ч юм уу? Өөрийнхөө тэр сүнслэг зүнг сонсох нь энэ тархиндаа авсан мэдээлэл биш шүү. Бид нар бол тархиа хангалттай угаалгасан, хангалттай хайрцаглуулсан байгаа. 10 жилээс авж байгаа боловсролын систем шууд өөрийгөө ухах биш, шууд гаднаас ингээд мэдээлэл ингээд цутгацдаг. Тэгээд ингээд тархинд маш их мэдээлэл хийснээс болоод дотоод зөнгөөс юм уу, тархины мэдлэг юм уу гэдгийг ялгаж салгахааргүй болцсон байгаа даахгүй. Тэгэхээр энэ тархинд гаднаас заагдсан мэдээлэл бүр ингээ хаяад мартчих. Хэсэгтээ бол бүр мартчих. Тэгээ яг энэ чэйшний гүнээс ч юм уу, яг энэ сэтгэл энэ дотроос нь гарч ирж үзэл бодол юу юм?
Аль нь зөв юм шиг санагдаж байна, аль нь буруу юм шиг санагдаж байна. Аль нь таатай юм шиг байна, таагүй юм шиг байна гэд өөрийгөө ухаад ярилцаад бүрстэ яаж ухаж болох нь тэр хэмжээгээр гүнзгий ухаж өөртөө тулж ажиллах нь шүү дээ. Энийг тэгжэл таны тэр дотоод сүнс ухамсарчин энэ өөрийгөө ухаад байна гэж мессеж авах байхгүй. Энэ намайг дуудаад байна шүү, энэ намайг ухаад байна гэж таны дотоод ухамсарч сүнс чинь ойлгож эхэлнэ. Тэгээ өндийж эхэлнэ. Байхгүй болтлоо мэдээлэл даруулсан ингээд бүр гівтцсэн маа штэ. Тэгээ бид нар ингээд нөгөөтгөөс чинь юм асуугаад ухаад энэ тал дээр ямар үзэл бодолтой байна, яаж надад хариулаач ингээд өөртөө ярилцаад ухаад тахаар нөгөө бүр дарагдцсан, унтцсан, бүр хэрэггүй болсон байсан ухамсарт зүн чинь хөрхөн дуудагдаад ирэхээр сэргээд эхэлдэг байхгүй юу. Тэгээ явандаа биднэрт нөгөө сүнслэндх мэдээлэл, яс цусландх мэдээлэл нь бодлоор, мэдрэмжээр бид нартай харьцдаг болж эхэлнэ. Өөрөөсөө юм асуулаа, хэсэг чагнаад суулаа, эсвэл юм хийж байхдаа тунгаалтын бяцлаа хийгээд ухаж бодоод иж. Тэгт нь бидний дотоод ухамсарт хоолой, бодлоор, хилэмжээр, мэдрэмжээр маш энгийн байдлаар бид нартай холбогддог байх нь маш энгийн байдал. Энийг бол хүн болгон чадна. Ялангуяа Монгол цустай хүмүүс илүү өгөгдөлтэй, ухамсарын хувьд унтраад удаагүй байгаа учраас буцаж сэрэхтэй амархан байгаа учраас илүү өгөгдөлтэй байгаад байна. Тэгэхээр хэцүү гэж хоош нь тайх ч юм уу эсвэл нэг удаан зурлална гэж бодоод хэрэггүй. Зүгээр л 1 сар гаднаас авдаг мэдээлэл хаачих. Тэгээд дараагийн алхам нь өөрийгөө ухах. Өөрийнхөө зүн мэдрэмж, өөрийнхөө дуу хоолойд итгэж эхлэх, өөрийнхөө үзэл бодолд итгэж эхлэх. Энэ тархиндах мэдээллээс холдоод энэ зүрх рүү гэж чиглэх. Мэдрэмж зүн рүү гэж чиглэх нь шүү дээ. За урд нь яах вэ гэхээр өвгдөөсөн хийдэг байсан зүйлийг хийж эхлэх. Яад гэвэл бидний яс цусандах мэдээлэл бол бид нар магадгүй энэ насандаа яаж мал маллах, яаж өмнөө саах юм, тэг яаж энэ байгальд тасан цогц амьдрахыг мэдлэхгүй ч болно. Гэхдээ байгальд гараад ахуй амьдралтайгаа илүү ойртод амьдраад эхлэхээр дотроо сэрж эхэлдэг. Нөгөө хадгалагдсан мэдээллүүд чинь, нөгөө яс цусны өвлөгдөж авсан мэдээллүүд чинь сүнс ухамсарын хамт сэрж эхэлдэг байна шүү дээ. Тэгэхээр бид нар энэ тал дээр асар авьяастай хурдан суралцсан. Барай, энергийн ангаалт. За тэгээ байгальтайгаа харьцах, амьтдтай харьцах, яаж зөв амьдрах талаар, яаж амар амгалан амьдрах талаар, яаж зүүн бэлгийг хөгжүүлэх вэ? Яаж хатан ухаантай байх, хаан ухаантай байх. Энэ юусоо таны дотор байгаа аахгүй. Юусоо гаднаас ирээд илүү дутуу гадны мэдээлэл аваад, илүү дутуу юм мөнгө төгрөг үрээд ингээд өөрийгөө зовоогоод тархиндаа нөгөө эргэлдэж ядж байгаа, нөгөө асар их мэдээлэл дарагдаж ядж байгаа тархиндаа гаднаас юм ингэж чихэж шаардлагагүй байна шүү дээ хэдүүлээ. Тэгээл нөгөө ахуй амьдрал, нөгөө хуучны уламжлалт ахуй амьдрал руу ойртол өөрийгөө сайхан галаад үлээл, өөрөө сайхан цайгаа чанаал, өксөөгөө сайхан хийж самарж явахдаа тэр ямар мэдрэмж өгч ин те тэрийг сайхан аваад өргөл өргөхдөө цаанаас чинь ямар үг хэлж өргөмөр санагдчихээн тэрийг туршиж үз. Арцгаан гуугуулад үз. За тэгээ хөдөө сайхан өөрөө усаа зүгөөд өөрөө модоо хаглаа тэгээ байгаль орчиндөө сайхан ойртоод үз. Тийм бол нөгөө хуучны нөгөө яс цусандах мэдээлэл буюу өвгдээцэн хийдэг байсан зүйлээ бид нар хийгээд эхлэхээр дотоод ухамсар маань сэрж эхэлнэ шүү дээ. Өмнө хийдэг байсан юмнууд нь тавтаад хийгээд эхэлчихэж байгаа хгүй нэгсэн доо. Тэгэхээр сэрж эхэлнэ. Маш хурдан сэрж эхэлнэ. Бүр олон цагаар олон өдрөөр ингээл амьсгал дээр төвлөрөөл ингээл эсвэл бие махбодынхаа аль нэг дээр төвлөрөөл ингээд суугаад таханд бидний ген бидний сүнсний өгөгдөл тохирохгүй тэр бясалгал тохирохгүй шүү. Одоо гадуур байгаа ихэнх бясалгалын газрууд энэтхэг төвдөөс гаралтай арга техникүүд зааж мэдээж авах нь байгаа. Гэхдээ тааран таарахгүй гэсэн юм байдаг хгүй. Бидний цагийг үрээд бид нэр төрөлдүүлэх магадлал өндөр. Бид нар зүгээр л дотгошоогоо чимээлээл тунгаалтын бяцлаа хийгээл өөрийгөө ухаал хуучин өвгдөөцөн хийдэг байсан ёс уламжлал ахуй амьдрал руугаа ойртол. За ёс уламжлал жаягийн бүр тэгтлээ яс мөрдөх албагүй л дээ. Зүгээр л ядаж байгальтайгаа ойртол, ядаж өөртөө галаа түлхэл, ядаж аргалаа төвдөх ч юм уу те, модоо хагалдаг ч юм ийм энгийн зүйлсүүдийг хийгээл байгальтайгаа ойртол тэгэхээр бидний зүн, ухамсар, өөр бусад сүнсний өгдлүүд маш хурдан сэрэх гээд байгаа байхгүй. Гэтэл энэтхэг төвдийн хүмүүс таардаг бясалгалыг биднэрт өөртөө авчираад сар тэр байтга хагасчил. Зарим хүмүүсийн хувьд 4-5 жил
тэр төвлөрөх бяцлал хийж байгаа байхгүй. Тэгээд дотоод ухамсар нь сэрэхгүй байгаа байхгүй. Ийм хүмүүс олон байна штэ. Би 10 хэдэн жил бяцлаглаар хичээсэн. Би 5 6 жил бяцлаглаар хичээсэн. Гэхдээ бяцлаглынх нь жилийн тооцол аль хэдийн нэг игээрч тийм хугацаа байгаа байхгүй. Гэтэл одоо хүртэл би ухамсартайгаа холбогддог байна. Одоо хүртэл дотоод зүйлсийг ялцчих чадахгүй байна. Одоо хүртэл байгальдаа гараад тэр уул усны эзэдтэй харьцаж чадахгүй юм гэж шүү дээ. Тэр чинь яаж юм гэхээр өөртөө тохирохгүй бяцлаглын арга техник хэрэглээд удацсан байгаа байхгүй. Бидний ухамсар унтаад удаагүй байгаа учраас хурдан сэрэг нэгдүгээр, хоёрдугаар Монгол төсөнд маш өндөр өгөгдөл байдаг. Тийм болохоор өөртөндөө тохирсон бяцлаглаа хий. Тэгээ түрүүний хэлсэнчлэн 3 дарааллыг би танарт хэлж өглөө шүү дээ. Гаднаас авдаг мэдээлэл байлаа. Өөрийнхөө дотгошоо чимэл тунгаалтын бяцлаа хий. Өөрийгөө сайн ух. Өөрөө өөртөө итгэлтэй бол. Дотроос юу гэж юм? Дотроос ямар зүнс санаа, ямар бодол төрж байна? Тэрэндээ итэг. 3 дугаарт хуучин ахуй амьдрал руугаа эргэж ороо. Бүр хөдөө мал дээр гаргийгүү те. Ядчил тэрийг ингээд сэргийгээд ойр орох. Хөдөө гарчдаг ч юм уу нэг ахуй амьдралтаа жоох юм оруулж ирэх нэ штэ. За энэ 3 юм ихний хэлцэнд хий. Тэгэх юм бол мэдгэдэгхүүц ухамсарын өсөлт сэргэлт ирнэ. Дараа нь цаатлын тэр сүнсний шид байна уу? Дээд өндөр өвдөцтэйгээ холбогдох, дээд биетэйгээ холбогдох байна уу? Тэрийг хийя. Тэгэхгүй наадлын өөргөө зэгслээгүй, ахуй амьдралаа зэгслээгүй, өөр хүүхдэйгээ харилцаагаа зэгслээгүй, ээж авдаа уучраа олоогүй. Ийм байж бид нар цаатлын гой юмыг яриад хэрэг байхгүй шүү дээ. Одоо яг энэ сүүлийн үед чинь тренд болж байгаа юмд нь манифест хийх. Одоо бүх хүслээ биелүүлэх ч гэх юм уу. Одоо эсвэл нөгөө нэг дээд биетэйгээ шууд холбогдох. За тэгээд өндөр өвдөцтэй зүтгэг холбогдох гихчлэн даалт ертөнцтэй илүү гүнзгий харилцаа тогтоох гээд ингээд зүтгээд байгаа байхгүй. Гэтэл бид нар яахан бэ? Өөртөөгөө учрыг олоогүй, өөрөөгөө зэгцлээгүй байжгаад даалт ертөнцтэй харьцах гад орохороо эн чинь нэг өсөндөө шатаалгасаад буюу жамаар өсөж явах юмыг алгасчаар тэнд ямар нэгэн хор уршиг заавал байдаг. Амьдрал энергийн хууль гэдэг чинь өөрөө шударга. Гэтэл бид нар энергийн хуулийг зөрчөөд буюу нэг өсөндөө байгалийн хуульд юу ашиглаж шít. Зайлмыг ашиглаж гин гэсэн үг байхгүй юу? Энэ бүх юмыг ингээд шууд ядчих штэ. Алгасчих чинь. Би өнөөдөр өөрийнхөө учрыг олоогүй, өөрийгөө зэгслээгүй, өөрийнхөө дотоод зүнтэйгээ ингээд хэлбархан харьцаж сураагүй. Аав ээжтэйгээ учраа олоогүй. Гэр бүлийнхэнтэйгээ учраа олоогүй. Өөр хүүхдүүдэд хүмүүжүүлж мэдэхгүй. Хоол ундаа идээ зэгслээгүй. Бие махбодоо эрүүл мэндэд анхаараагүй. Бэжэж би өнөөдөр мундаг буу болно. Эсвэл би өнөөдөр ийм мундаг ич хэттэй лам болно. Эсвэл дээд ухамсартаа шууд холбогдсон ч гэх юм. Ингээд янз бүрийн ид чид хөөцөлтөд явах юм бол алгасж байгаа, жамыг алгасж байгаа буюу орчлон ертөнцийн энергийн хуулинд ямар нэгэн булхаа оруулж ин гэсэн үг байхгүй. Булхаа бол заавал төлөөстэй байдаг. Бид нэр алгасаад явах юм бол заавал ямар нэг юмараа хохирдог, төлөөсөө төлдөг. Энэ юу ажиллах вэ? Төрөлтөн. Энэ насаараа төрөлцөөд байгаад ямар ч нөгөө зөв зам руу орсон юм байхгүй. Буцаа дахиад төрлөх боломжтой. Эсвэл ямар нэгэн зүйлээ алдах, эрүүл мэндээ алдах ч гэх юм уу. Нэг бол тэр шуналтаа очоод тэгэлдчих юм уу. Эсвэл гацанг байдалд орчдөг ч юм уу. Ингээ ямар нэгэн байдлаар эргээд хортой байхгүй. Тэгэхээр альва юм жамын дагуу цэгцтэй зөв явах нь хамгийн ямар ч аюулгүй, ямар ч гар цогцлохгүй эд зөвөр байдаг юм байна. Тэгэхээр энэ талаар хэдүүлээ сайн бодож үзэх хэрэгтэй шүү. Тэр 21 хоногийн дотор дээд ухамсартайгаа холбогдно, 21 хоногийн дотор өвдөцтэйгээ холбогдно, холбож өгөн үйл хийн ч гэнэ. Тэр бол үнэхээр нэр болоогүй байхад түүхийн яхад л нэг юм руу л авчид хийчих чинь гэсэн үг байхгүй. Биднэрт өөрсдөнд маань аюултай. Тэгэхээр баг багаар хэлье. Та нар өрөөсөө яаж ахид хэдэн жил бяцлах чид, яаж ахид хэдэн жил болж идэх юм, ахаал хэдэн жил хүлэн гэж өрөөсөө залхуурах юм байхгүй. Энэ богинохоо хугацаа ордог байхгүй юу? Түрүүний хэлсэнчлэн бидний ухамсар сэхэд бол маш цаг хугацааны хувьд бол хурдан болцоод байна шүү дээ. Тэгэхээр өөрөөсөө тийм цаг хугацаа товчлох ч тийм үү, хүнээр засал хийлгэж чи, хүнээр очиод ийм үйл хийлгэж чи гэдэг энэ сүнслэг байдлаа ямар нэгэн одоо ид чидийн сүнслэг чадвараа ч гэх юм уу өсөчгөөд ингээд тэмцэлтэд эсвэл өндөр хүлээлт тавиад ингээд явах хэрэггүй байна шүү дээ. Аливаалах баг багаар л явжсан одоо хамгийн одоо зөв зохистой гэж миний хувьд зөвлөмөр аахгүй. За ингээд түрүүний харсан юм дээр маш их зүйлийг бодож ойлгосон байхаа гэж найдаж байна.
За тэгэл ерөөсөө өөрийн ухамсар сэргийх, яс цусны мэдээлэл сэргийх. За өөрийгөө зэгцэлсэн бол гэр бүлээ зэгцэлэх те. Хань ижлийнхаа харьцаа, аав ээжтэйгээ харьцах харьцаа, үр хүүхдтэйгээ харьцах харьцаа. За тэгэл гэрийнхаа идэ ундаа өдрийн амьдралын хэм маяг, ахуй амьдрал, бодол санаа гэд олон зэгцлэх зүйл биднэрт байдаг. Сүнсэн бие, сэтгэл бие, махан биеийн эмчилгээс ахуулаад маш олон суралцах зүйл, зэгцлэх зүйл, зөв зам руу н оруулах юм байгаа. Тэгснийхаа дараа харин ёстой. Гэтээ тэргүй энэ болгоныг өөрийгөө зэгслээд ахуй амьдрал гэр бүлээ зэгслээд ирэхээр дараа дараагийн шатыг бид нар дотоод сүнс маань, дотор ухамсар маань бидний хувь тавиланд оруулж ирж өгдөг. Шагнал болгож өгдөг юм аа. За ингээд ерөөсөө багаас эхлэх нь яна хэдвүлээ. За энэ бичлэгийг энэ хүртэл үзсэн баярлалаа. Асуух зүйл байвал комментээр бичээрэй. Санал сэтгэлээ сайхан хуваалцаарай. Одооноос яг зөв замаараа хитүүлэх эхлэе. Зөвөөс нь эхлэе. Багаас нь эхлэе тий. Тэгэхгүй бас хитрхи их сүнслэг мэдээлэл, хитрхи их даалт ертөнцийн мэдээлэл, хитрхи хамааралгүй олон мэдээлэлд өөрийгөө булаад ингээд төөрөлтөд цаг хугацаагаа алдаад өөрийн дотор ухамсараа сэргээх нь утга улам унтраад байна гэдгийг л илж ойлгуулсан юм аа. За дараагийн бичлэг хүртэл баяр та.